та холбоотой гэмт хэргийн асуудал үнэхээр хэрэг сэтэрч байна л да. Энэ цагдаагийн байгууллагын мэдээлэл авахад бол 2023 оны хагас 960 гэмт хэрэгт одоо 990 хүүхэд тохирсон байна. 374 нь гэмтсэн, 3 нас барсан гэд тэгээ энэ тоонуудтай бол ярих юм алга. Энэ хагас жилийн хугацаанд 251 хүүхэд бэлгий хүч хэрхэлд өртсөн байна. Тэгээ бид нар нэг юм сэтгэл сэтгэлгсэн гэмт хэрэг гарахаа зэрэг цочоод нэг баах юм бол тэгээ нийгмээрээ харьяа байгуулгууд нь сэрээд хоорондоо яриад ингээл өнгөрдгөлдөө. Сайд ерөнхий мэдээлэл хэлээ. Одоо бид нар бол тодорхой асуудлуудыг ярих хэрэгтэй гэж би бодож байна. Тухайлбал Англи улсад энэ бага насны хүүхдийг хүчирхийлсэн хүнд бугуйч зүйлэгдэг. Тодорхой радиус тойргоос илүү гаргадаггүй ийм арга хэмжээ байж байна. Америкийн нэгдсэн улсад бол энэ хүчирхийл үйлдэгчийн лист мэдээллийг зургтаа нь гаргадаг интернэтэд. Тухайн иргэн аль нэг дүргээс өөр дүргэд ирлээ гэхэд хүүхдэд тэр зургийг зааж өгнө. Манай бидний амьдарч байгаа энэ хэсэгт ийм хүчирхэглэгч ийм хүн байгаа шүү гэж ингэж болгоомжлуулдаг. За зарим бусад оронд миний энэ хэлхүүг нэлээд шөөмжил дагуулна үсттэй. Энэ хүчирхэл үйлдэгч бага насны хүүхдийг хохироодог ийм хүмүүст бол бас химийн аргаар арга хэмжээ авдаг, ажиллагаагүй болгодог. Ийм мэдээлүүд интернэтэд байна. Одоо бид нэг олон жил ярьсан. Уг асуулт хоёр хамт байгаа учраас энэ хуулийн сайд байж гэн холбогдох байгуулгын төлөөлөл сагдагийнхан маань байж гэн саний миний энэ ярьж байгаа асуудлуудыг та нар судалсан уу? Авах боломжтой юу? Хизээ арга хэмжээ авах вэ гэдгийг би давхар асуумаар байна. Зөвчдөр ерөнхий сайд их хурл дээр үг хэлсэн. Камержуулалтын асуудлыг ярьсан. Нямбатар сайд маань энэ камержуулалтын асуудлыг нэлээ ахиулсан шүү. Энийг үндэсний хэмжээнд хийхэд эмгтээч гişүүдийнхэн санаачлагыг бол 24 оны төсөвт бол дэмжнэ гэдгээ ерөнхий сайд илэрхийлсэн. Улсын хурлдах 13 эмгтээ үндэсний хэмжээнд камержуулалтын асуудлыг шийдвэрлэх тэр төсвийн тооцоо судалгааг хийж хуулинд суулгана. Камер ачаалбагдлыг та бүхэн маань мэдэж байгаа тийм ээ. Гэмт хэрэгээс үржилэн сэргийлэн гэмт хэргийг дөрвөн шурхаа илэрүүлэхэд ачаалбагдaltaй. За энэ асуудлыг бол одоо бид бас өөрсөндөө авахыг хүсэж байна. За 3 дугаарт бага насны хүүхдийг хүчирхийлсэн энэ гэмт этгээдэд өршөөл үзүүлдэггүй, магадлангаар оруулдаггүй байх, бүх насаар нь хордог байх, ийм хуулийн хатуу залтаа хийя, хуулийн бодлогоо чангадгая, олон жил ярьлаа шүү дээ бүгдээрээ, одоо хий. А хуучин бол бүх насаар нь 20, хуулийн дээд хэмжээч нь 25 байсан, одоо 20 болчихсон. Бас л энэ гадны мэдээллийг уншихад 300 жил, 60 жил, 65 жил гээл бүх гэмт хэргүүдийн нэг нь нийлүүлж байгаа л ингэж өгдөг юм билэ. Манай дээд хэмжээч нь өөрөө 20 жил юм биш үү? Хэрв 12 настай охиныг хохироосон энэ этгээдийг 2016 онд бага насны хүүхдийг хүчирхийлсний улмаас бүх насаар нь хориод өршөөл үзүүлэг юм уу? Магдлангаар гаргаагүй юм уу? Тэр жилиг нөхчгсөн бол магадгүй энэ хэрэг үлдэгдэхгүй байсан байж болох байсан. Хуулийн юм нэ. Та нар маань хин штэ энийг. Ийм төслөө оруулаад ирээ чи. Улсын хурлын 13 эмэгтэй энэ хуулийг барьж аваад ажиллаад батлуулъя. Ийм одоо 90 сар хэмжээнүүдийг авахгүй бол халгасаар байгаад бид нар хүүхдүүдээ хохироож дуусгана. Адийн болгоо одоо ингэж нэг бүгдээрээ нэг доош хараад нэг баахан гунигтай царайлаад нэг гашуудлын байдалтай ерөнхий мэдээлэл яриад За Батмөрийн их баяр хойл зүү дотоод төргийн сайд ажиллаа бодныг хөндж байна. За хүүхдийн хүчирхийлтэй холбоотой асуудлыг улсын их хурл энэ чуулганд баг анх удаа шахав. Одоо ингэж өндөр түвшинд өргөн бүрэлдэхүүнтэйгээр олон талаас нь ярьж хаад баяртай байна. Хүүхдийн эрхийн зөрчлүүд ер нь байнга гарч ирсэн. За ер нь сүүлийн 5 жилийн байдлаар гэмт хэргийн улмаас 10 хүүхэд амьсаа алдсан, 300 орчим хүүхэд гэмтэж бэртсэн ийм дүн мэдээлэлтэй баг. Олон хүчин зүйл нөлөөлж байгаа. Олон хүчин зүйл, нийгмийн хүчин зүйл,
өөрөөс хамаар хүчин зүйл төр хөлтэй холбоотой асуудлууд гэдэг энийг хөргөө хүрээнд авч үзэх хэрэгтэй. За миний тухайд бол хууль зүйн хүчин зүйлтэй холбоотой буюу ялын бодлогыг чангадах чиглэлд ямар бодол санаа байна вэ гэдэг дээр айхтар цочиж савж болохгүй их одоо шинжлэх ухааны үндэстэй энэ асуудалд хандах ёстой гэдэг ийм байр суурьтай явж явдаг угаасаа. Айхтар их олон нийтэд хүчирхийлэлд өртсөн хүүхдийн зураг хөргийг гаргахыг би огтхонч хүлцдэггүй. Хүн болгоны ус урайлмаар байна. Өнөөдрийн сонсголыг үзэж байгаа бүх хүнээс аа болгоноос, ээж болгоноос, ах болгоноос ямарваа нэгэн байдлаар хүчирхийлэлд өртсөн ийм гэмт үллийн тоталаар дэлгэрэнгүй мэдээлэх энэ асуудалт бол одоо тухайн хүмүүс ер нь одоо үнэхээр тэр хүүхдийг хайрлаж байгаа бол та болох хэрэгтэй. Үнэхээр хайртай бол. Худлаа хайр эсгэсэн дүр эсгэж эсгэж байгаа бол яах вэ? Тийм хүмүүсийг битгий өвшүүл. Хүүхдийн хүчирхийллийг сурталчилж байгаа нэг хүн дээр ч битгий лайк дар. Нэг хүн дээр битгий ширл. Тэрийг шууд блокл. Өөрийнхөө хүүхдийг хайрладаг, өрөөлийн хүүхдийг хайрладаг хүн байж тарахгүй. Хүн болгоны хайр сэтгэл үнэн хайр бол чимээгүй байдаг юм шүү. Ер нь бол сенсацтай байдгүй. Үнэн хайр бол чив чимээгүй байдаг шээр. Гэдэг бол би бүх ард иргэдтэй хандс нэгдүгээр хэлмээр байна. Хоёрдугаарт улсын их хурлд өнгөрсөн оны хавар засгийн газраас эрүүл үйлдэл өөрчлөлт оруулад бага насны хүүхдийн эсрэг үйлдэлсэн гэмт хэргийн ялын бодлогыг чангадах чиглэлд гурван бодлого өргөн барьцсан байна. Энийг батлах шаардлагатай. Нэгдүгээрт бага насны хүүхдийн хүчинтсэн гэмт хэрэг үйлдэлсэн этгээдэд өршөөл уучлал үзүүлэхгүй магадлангаар суллахгүй гэдэг хуулийн төсөл улсын их хурлын одоо өргөн баригдсан байна. Энийг ер нь шууд батлая. Шууд батлая. За нөгөө талаар бага насны хүүхдийн эсрэг үйлдэлсэн бэлгийн мүлжлэг үйлдэх гэмт хэрэг байна. Энэ дотор торгох ял одоо орчин төгөл дээр үйлчлэлт байгаа заалт байгаа. Энэ торгох ялыг торгох ял байхгүйгээр шууд хорих ялаар солих хуулийн төсөл засгийн гадраас өнгөрсөн онд өргөн баригдсан байна. Энийг шууд батлая. Энийг шууд батлая. За цаашид нэлээ олон асуудлууд бол яригданаа. Хууль сахиулах байгууллагын үйл ажиллагаатай холбоотой мөрдөн шалах үйл ажиллагааны нууц задруулж байгаа асуудал дээр бол за доож цэнгийн сарын гэрэлтгчүүд тодруулжсэн 1 минут. Энэ хүчирхийлэгчд оногдуулах ялын бодлогоо тодорхойлох чангатахтаа олон улсын туршлагыг манай хууль хяналтын байгууллага нэлээд сайн судлаасаа гэсэн ийм хүсэлтэй байна. Өнөөдөр бидний хин нэгний мань хүүхэд өртчихсэн бол энэ дүг хилээр сууж яхах нь битгий хэл амьсгаж авч чадахгүй ийм л хүнд байдалтай байгаа. Өнөөдөр төр хөрхи хүүхдийн ээжийн талаар хилэгч үг алга нийгэм төр чигээрээ донсолж байна шүү дээ. Тийм учраас бол ялын бодлогыг чангатах гэдэг дээр эмгтэй гүшүүд бид байр суурьаа бол хатуу хамгаалах болно. Энийг бол одоо ингэж хоошин тавихгүй. Түүнээс гадна тэр одон төвийн гүшүүний дахин дахин хилээд байгаа эмгтэйчүүд бидний 2021 онд өргөн барьсан хүүхэд хамгааллын тухай хуулийг яралтай журмаар оруулж ирж хилцүүлж өгөөсэй гэж улсын хурлын дараас мөн хүсэж байна. Өнгөрсөн хугацаанд бол бид бас гар хөмгөд суугаагүй бодлого тодорхойлогчийн хувьд олон асуудлыг бол энэ хүүхэд хамгаалах чиглэлд бол хийж хэрэгжүүлсэн харамсалтай нь ажил хэрэг болохгүй байгаа талаар энд улсын хурлын гишүүдийг хэлж байгаа. Хүүхд хамгааллын тухай хуулиа одоо хэлцээч гэж одон төвийн гишүүнч гэсэн бид нар ч гэсэн зөндөө олон удаа шаардсан. Одон төвийн гишүүний хуулийг санаачилсан. 21 онд бол нэмэлт өөрчлөлт оруулсан шүү хүүхд хамгааллын тухай хуульд. Нэмэлт өөрчлөлтүүд оруулсан юм билээ тэр юм даа. А засгийн газраас өргөн барьна гэд тухайн үед энэ болон төвийн гишүүн одон төвийн гишүүн нар санаачилсан хууль юм билээ гэдэг.
одоо болгон төв гүшүүн шин сайд болсон юм чи эмгтэй гүшүүд бүгд цаа гар уурсан одон төв гүшүүний бичигүрэмтэй юм юу байл. Тэгээ тэрнийг одоо одон төв гүшүүн сайд болсон юм чи тэрнийг харин засгийн газраас өргөн байж нэгтгэж хилцнэ гэдэг ингээд гацаасан. Тэрнийг явуулчих хэрэгтэй. За цэрин жамцын мөгч гүшүүн. Цэрин жамцын мөгч гэсэн бас